хүүхдийн эрхийн асуудалд бол тусгаалan онцгой анхаарал бол хандуулдаг байгаа. За үүний нэг илрэл бол өнгөрсөн одоо хугацаанд нийтдээ 15 удаагийн Монгол улс төх хүний хэрэгчлэнэ илтгэлд бол хүүхдийн эрхийн асуудлыг үндсэн болон дэд бүлгийн хүрээнд бол авч танилцуулсан байдаг. За энэ удаагийн илтгэлд хүүхдийн эрхийн зарим асуудлын хүрээнд ерөнхий боловсролын сургуулийн дотор байрдах хүүхдийн эрхийн асуудлыг хүндсэн. За энэ хүрээндээ бол энэ дотор байрандах хүүхдийн эсэмэнд амьдрах эрх, хүүхдийн хөгжих эрх, хүүхдийн хамгааллах эрхийн хүрээнд бол тулгамдж байгаа асуудлуудыг бол одоо судалж гаргаж ирсэн байгаа. За нийтдээ өнгөрсөн онд мөн одоо 23 оны эхний саруудад бол 79 дотор байранд бол хяналт шалгалтыг бол хийсэн. За хяналт шалгалтын явцад анхаарал татсан одоо зайлшгүй шийдэх ёстой ийм асуудлуудыг та бүхэн тоомлон бас үргэе. Тэгэхээр хүүхдийн эсмэнд амьдрах хэрэгтэй холбоотой хамгийн нэн тэрүүнд одоо анхаарал татж байгаа асуудал юу вэ гэхээр энэ дотор байрны өөрийнх нь нөхцөл байдал байна. Тэгэхээр 2021-ээс 2022 оны хичээлийн жилд одоо нийт 548 дотор байр бол ашиглагдсан. За үүнээс бол 489 нь бол стандартын гэж байгаа, 59 нь бол стандартын бус гэсэн ийм одоо мэдээлэл байна. За тэгэхээр эндээс бид нэр юу гэж харах гээд байна вэ гэхээр үндсэндээ бол 1950 оноос одоо ашиглалтанд орсон дотор байр өнөөдрийг хүртэл ашиглагдж байна гэдэг юм. Нийтдээ 1990 оноос хойш 90 оноос өмнө одоо ашиглалтанд орсон 320 дотор байр бол ашиглагдж байна. За тэгэхээр энэ хэмжээгээрээ энэ хүрээгээрээ бол яг үгэл стандартын шаардлага хангаагүй байранд дотор байранд хүүхдүүд хичээлийн жилд 9 сарыг бол тэнд бол өнгөрөөж байна гэдэг ийм мэдээлэл байна. За эдгээр байрууд нь бол ихэнхдээ хуучирсан, за хамт уурга нэвдэрсэн, за суулт өгсөн, за дээвэр нь одоо цоорсон, ус гойцсон, за мөөгөн зэрцсэн ийм байдалтай байгаа. Тэгэхээр эдгэрийг бол засах шаардлагатай, нэг бол одоо шинжлэх. Тэгээд энэ дотор байрыг ер нь бол үе шаттайгаар бүгдийг шинжилж ашиглалтанд оруулах ийм одоо бас шаардлага байгаа гэдгийг бол бас хэлхэн зүйтэй. За дотор байрны энэ одоо шаардлага хангахгүй байдлаас болоод тэнд хүүхдүүдийн одоо бас хоол хүнсээр хангахдах эрх тамаарах ийм асуудлууд бол яригдсан өндөгдөж байгаа юм байна. За юу вэ гэхээр тэр хадгалах сав байдгүй, зориултын одоо хадгалах агуулах байхгүй, энэ үе улмаас бол одоо тэр дотор байранд одоо энэ хоол хүнс хадгалах энэ одоо горим бол одоо алдагддаг ийм одоо нөхцөл байдал байсан. За мөн одоо хоол хүнсээр хангахдах эрхийн хүрээнд бол энэ хоолны илчлэг, за дээрэс нь химжээ, мөн одоо энэ зардал бол бас анхаарал татсан. За хэдийгээр өнгөрсөн онд энэ хоолны зардлыг бол нэмэгдүүлсэн ч гэсэндээ энэ бол бас инфляцийн түвшинтэй бол уялдаагүй. Тийм учраас энэ дээр бол бас эргэж харах юм зайлшгүй шаардлагатай байгаа. За энэ хүүхдийн эсмэнд амьдрах эрхийн хүрээнд мөн одоо цэвэр усаар хангах эрхийн асуудал бол бас анхаарал татсан хэвээр байгаа. Анхаарал бол татсан. За дотор байрын сурагч өдөрт 2 литрээс доошгүй унтны ус уух боломжоор хангагдсан байх ёстой гэдэг боловч яг бодит байдал дээр одоо хүний эрхийн үндэсний комиссаас хийсэн одоо хяналт шалгалтанд хамрагдсан дотор байруудын хувьд бол энэ бол учир дутагдалтай байсан. За усыг бол зөөврөлдөг. За нэг бол төвийн шугам холбогдсон. Тэгээд цэвэршүүлэгч бол холбосон байдаг. Гэхдээ тэр цэвэршүүлэгчийн шүүлтүүрүүдийн одоо хизээ сольсон, хизээ сольдог. Энэ талар бол бас нарийн зохицуулсан одоо хим хэмжээ зохицуулт бол байхгүй байсан. За дараагийн нэг асуудал анхаарал татсан асуудал бол энэ эмнэлгийн тусламж авах эрхийн хүрээнд бол
хэд хэдэн ноцтой бол асуудлууд бол болсон. За өөрөөр хэлбэл хяна шалгалтанд хамрагдсан 79 сургуулаас 9 сургуульд бол энэ зайлшгүй байх эмийн одоо чагсаалтанд байдаг эмийн хугацаа нь бол дууссан ийм одоо нөхцөл байдал байсан. За тэгээд энийг яагаад солиогүй юм бэ гэдэг дээр бол төсөв байхгүй улмаас бол энийг бол нөхөд одоо татан амлалт хийгээгүй. За дээрэс нь үүнээс гадна бол энэ хугацаанд дууссан эмийг устгах устгасан талаарх бол баримт мэдээлэл байхгүй. А тэгээд энэ бүртгэл нь бол бас байдгүй ийм одоо зөрчлүүд бол илэрсэн. За мөн одоо энэ эрүүл мэндийн хамгааллуулах эрүүл мэндийн эмнэлгийн тусламж үйлчлэг авах хэрхэн хүрээнд бол ялангуяа орон нутаг суманд байдаг одоо дотор байранд бол эмчийн хүрэлцээ бол хангалтгүй. Эмчээс гадна бүр нарийн одоо хүүхдийн эмчийн одоо хүрэлцээ бол байдгүй ийм нөхцөл байдал байсан. За тийм учраас бол энэ хүүхдийн энэ эмнэлгийн тусламж үйлчлэг авах хэрэг бол бас зөрчигдөх ийм бодтой эрсдэл байна гэж комиссаас дүгнсэн байгаа. За дотор байранд мөн одоо дараагийн одоо анхаарал татсан асуудал бол энэ хувийн орон зайга хамгаалуулах эрхийн хүрээнд бол гарч ирсэн. За энэ юу вэ гэхээр дотор байранд хүүхдүүд одоо хаалга дотроосн чойжлох ийм боломжгүй ийм дотор байрууд бол байсан. Өөрөөр хэлбэл сургуулийн дотор байрны захиргаанаас чойж тавиагүй хин дуртай нэвтрэх боломжтой ийм одоо нөхцөл байдалтай. За энэ нь бол хүүхдүүдэд одоо нөгөө хувийн орон зайгаа хамгаалуулах, за дээрэс нь халдшгүй одоо дархан чөлөөтэй байх энэ эрхийг бол одоо зөрчиж байгаа, энэ эрхийг эрсдэлд оруулж байгаа ийм одоо шаардлага зохицуулалт байгаа. За үүнээс гадна энэ дотор байрандах энэ ариун цэврийн өрөө тасалгаанууд бол гаднаасаа бол бас харагдах байдлаар одоо зохион байгуулсан гэх юм аа. Эсвэл одоо ийм нөхцөлтэй байсан өөрөлд хүшиг датаагүй, тэгээ хамгаалтын хуулга бол нагаагүй, анхууд наасан ч гэсэн тал наасан байдлаар ариун цэврийн өрөөг бол тохижуулсан байсан. За энэ нь бол гаднаас бас зураг авах, бичлэг хийх бас ийм бүрэн боломжтой ийм нөхцөл байдлыг бол бий болгож байсан. За анхаарал татсан бас нэг асуудал буюу ноцтой асуудал бол охтын өрөөнд камер байршуулсан, одоо хяналтын камер байршуулсан явдал байсан. За энэ нь бол мэдээж хэрэг ялангуяа өсвөр насны охтуудын хувьд хувцас солиход бол маш хүндрэлтэй байдаг. За энэ зөрчил бол бас хэд хэдэн одоо дотор байранд бол гарсан гэдэг одоо мэдээллийг бол бас сүүлд одоо энэ олон нийтийн сүлжээнд бас гарсан юм асуудал. Тэгэхээр энийг нэг мөр цэгцлэхгүй бол энэ камерыг одоо дотор байрны хүүхдүүдийн өрөөнд байрлуулах нь бол өөрөө маш том одоо хүүхдийн эрхийн зөрчил гэж бол харж байгаа. За энэ шалгалтанд хамрагдсан 79 дотор байрны одоо 39-т нь бол налуу зам байсан. Өөрөөр хэлбэл хүртээмжтэй дэн төгсний бэрхшээлтэй хөөхөд сурч бол одоо амьдрах ийм одоо нөхцөл боломжийг бол бүрдүүлсэн. За бусд нь бол байгаагүй. Тийм учраас энэ дээр бол анхаарах хэрэгтэй. Хүрэлцээтэй хүртээмжтэй орчныг бол бүрдүүлэх, дээрэс нь дотор байр нь өөрөө тийм байх нь бол ганц үгшлийн бэрхшээлтэй биш. Бас тэнд очиж байгаа дотор байранд хүүхдүүдэд эргэж байгаа эцэг их эмээ өвгөнөрт бол бас ийм ээлтэй орчныг бүрдүүлнэ гэж харж байна. За хүүхдийн хөгжиг эрхийн хүрээнд бол ихэнх дотор байрууд бол интернет сүлжээ байхгүй. Өөрөөр хэлбэл интернетэд орох боломж нь бол бас хязгаарлагдмал байсан. За тэгэхээр энийг бол бид нэр бас хүний эрхийн зөрчил, хүний эрхийн хязгаарлалт гэж бол дүгнэж байгаа. Ягаад гэвэл интернет орох эрх бол хүний эрх байдаг. Тэндээс бол мэдээлэл олж авах, мэдээлэл хайх. За дээрэс нь одоо оюут сурагчдын хувьд бол хичээл ном сургалт даалгавраа бол хийх одоо ийм бас нөхцөл бол боломжийг бол бүрдүүлдэг. Учраас энэ бол зайлшгүй байх ёстой зүйлийн нэг гэж бол харсан. За харж байгаа. За тэгэд энэ хүүхдийн хөгжих эрхийн хүрээнд бол нийт одоо 54 дотор байранд бол хүүхд төгжлийн бол өрөөтэй байсан. За бус нь бол байхгүй. Тэгэхээр энэ нь бол нөгөө хүүхд чөлөө цагаараа бас ороод хичээл даалгавраа хийх, бусад байдлаар одоо тоглоом наадгаа тоглох энэ боломж нь бас хязгаарлагдсан байна гэж бол харсан байгаа. За кабелийн телевиз хэдийгээр байдаг боловч бол төлбөр нь төлөгддөг. Дээрэс нь энэ бол бас
цагийн хязгаартай ийм зохицуултууд бол байсан. За тийм учраас энийг бол бас харах хэрэгтэй. За дотор байранд бол гарч байгаа гемт хэрэг зөрчил бол бас нилээдгүй байна. За 2022 оны хувьд бол 11 гемт хэрэг гарсан байна. За 19 зөрчлийн одоо хэрэг бол бүртгэгдсэн байгаа. За хүүхдийн 108 утсанд бол гомдол ирсэн. За дотор байрны одоо нийт одоо дотор байрны хөрөлцөөтэй холбоотой хөрөлцөө хангалтгүй гэсэн бол 15 гомдол ирсэн байгаа. Дотор байранд үе тэнгийн дээрлэлттэй холбоотой 6 гомдол ирсэн байна. За багш ажилчдын зүй бус харьцаатай холбоотой 17 гомдол, ялгарлан гадуурхалтай холбоотой 3, үл хайхрах хүүхдийн үчиргэлтэй холбоотой 3, мөнгө нэхэх 2, хулгайтай холбоотой 3 гомдол бол хүүхдийн 108 утсанд бол ирсэн байна. За энэ дотор байрны мөн одоо анхаарал татсан бас нэг асуудал бол энэ камерын хяналтын асуудал байгаа. Тэгэхээр камерын хяналт бол гадна дотн орчинд бол бас хангалтгүй байсан. За тэгэхээр нийтийн эзэмшлийн талбад бол камерын хяналт байхгүй байгаа нь хүүхэд өөрөө хүчирхийлэл дүртэх, бусд үүдэнгийнхний дээрлэлт дүртэх одоо бас нөхцөлийг бол бий болгож байна. За тийм учраас энэ камерын хяналтыг бол сайжруулах, ялангуяа камерын хяналтгүй нийтийн эзэмшлийн талбай бол байхгүй болгохыг бол зорих хэрэгтэй. За энэ камерын хяналттай холбоотой мөн одоо бас анхаарал татсан асуудал бол энийг хэрхэн ашиглах талаар бол журам бас хангалттай байгаагүй. Өөрөөр хэлбэл 30 одоо дотор байранд бол энэ камерын одоо хяналтын журмыг бол баталсан. За энэ нь бол хэрхэн бичлэгийг үзэх, хэн бичлэгийг үзэх хэрэгтэй гэдэг ийм одоо зохицуултыг бол ороо багтаасан ийм журам байна. За камерын одоо бичлэгийн хувьд бол ихэнх нь бол 7-14 хоногийн хугацаанд бол хадгалдаг. Өөрөөр хэлбэл урт хугацаанд бол хадгалаад энийг нөхөх үзэх боломж бол бас хязгаарлагдмал байдаг. За магадгүй үүнтэй холбоотой аливаа зөрчлийг бол дараа нь иргэн одоо нэгтлэх ийм боломж нь бас хязгаарлагддаг байж болцшгүй гэж. За дотор байр болгон хүүхд хамгааллын бодлогыг бол баталж хэрэгжүүлэх ёстой байдаг. За тэгээд дотор байрууд бол ихэнх нь бүгдээрээ бол хөтөлбөрийг бол бодлого хөтөлбөрийг баталсан байсан боловч төлөвлөгөөг хэрэгжүүлэх төсөв санхүүжилт бол байдгүй улмаас бол тэдгээр нь хэрэгждэггүй гэсэн ийм одоо дүгнэлтийг бол хүний эрх үндэсний комиссаас бол хийсэн байгаа. За тэгээд эдгээр нөхцөл байдлыг бол үндэслэж хүний эрх үндэсний комиссаас бол дотор байртай холбоотой 5 сандыг бол гаргаж байгаа. За нэгтгэвэл энэ стандартын шаардлага хангахгүй байгаа ерөнхий болон сэргийн сургуулийн дотор байрын жагсаалтыг бол гаргаж тэгээд шинжлэх төлөвлөгөө гарган санхүүжилтийг шийдвэрлэх шаардлагатай юм байна. За хоёрт нь бол дотор байрны гадна болон дотн орчны аюулгүй байдал, хоол хүнс, цэвэр унсны хэрэглээнд эцэг эхийн оролцоотой хөндлөнгийн хяналт тавих тогтолцоог бий болгох зайлшгүй шаардлагатай юм байна гэж харж байгаа харсан. Тийм учраас энэ сандыг бол гаргаж байгаа. За мөн дотор байрдаг хүүхд хамгааллын бодлогыг хэрэгжүүлэхэд шаардлагатай санхүүжилтийг орон нутгийн төсөвт заавал тусгадаг болох ийм сандыг бол бас гаргаж байна. За дотор байрын багшийн албан тушаалыг ерөнхий боловсролын сургуулийн багштай дүүцүүлэх. За мөн одоо дотор байранд ажиллах туслах эмч сэтгэл зүйч тоогооч жижүүр үйлчлэгийн ажилтны оронтойг бол дотор байрын хүчин чадал сургалтын тоотой уялдуулан баталж цалин хөлсийг нэмэгдүүлэх, нийгмийн баталгааг сайжруулах ийм сандыг гаргаж байгаа. За тавт нь бол дотор байрын багш болон ажилчдыг тусгайлан чадварчлах хөтөлбөр боловсруулж хэрэгжүүлэх шаардлагатай юм байна. За орон нутгийн холбоотой хэрэгжих байгууллагуудын уялдаа холбоотой ажиллах хамтын ажиллагааг бол бас шаажруулах гэдэг ийм одоо сандыг гаргаж байгаа.